хариу үйлчлэг хэрэгжилт хянаастай дахин хуралдаа яамгийн төлөөлөл оролцсон байна. Засгийн газрын хэрэглэх газрын дарга тетэнд цаг үеийн байр байдлын талаар мэдээлэл хүрчээ. Сүүлийн 2 жилийн хугацаанд хөгжлийн банкнаас томоохон 89 төсөл 130.4 тэрбум төгрөгийн санхүүжилт олгосон бол Чингис бондын хөрөнгөөр 196 үйлдвэр үргэлжлүүлж 88 үйлдвэр шинээр барьж байна. Эдгээрийн үр дүнд одоогийн байдлаар 2700 гаруй хүн ажлын байртаа болж 1600 орчим ажлын байр хадгалагдаж чадлаа. Төрийн дэмжлэгээр болсон шинэхэн үйлдвэрүүд хаалганы зэр байна. Өдөрт 800 хос хөтлөө үйлдвэрлэх бэст шүүс үйлдвэр нээлттэй хийсэн бол тослог ургамлын үр боловсруулах үйлдвэр 11-р сараас шилжсэн болно. Ганжуулсан шилэн бүтээгдэхүүний үйлдвэр бол бүх бүтээгдэхүүнээ гаргаж эхлэнэд Монгол Улсын сайд Зөвлөрийн эрүүлэгч газрын дарга сайхан бэлэг ээлжид мэдээлэл өгөх үеэр хэлжүүлээ. Аймгийн төвүүдийг нийтлэлтэй хатуу үйлчлэлтэй холбоосноор холбох ажил өрчмөнтэй урагшилж ойрын 30 жилд хийлдээгүй зам дэд бүтэц эрчимчний бүтээн байгуулалтыг нийтлэлт сүүлийн 2 жил өрнүүллээ. Улсын хурлын дарга Зүхбаатар аймгийн нийтлэлтэй холбоосноор хатуу үйлчлэлтэй замын очиж шалган ирэх 7 хоног ерөнхий сайд Бүсгэл аймгийн замыг хүлээж авахаар болцож байна. Хар бүрийн сүлийн баасан гаралт яам агентлэг удирдлагуудтай хийдэг энэ цахим хурлын үеэр хангалтгүй биелэлттэй байгаа ажлуудыг нэрлэж үүрэг даалгавар мөн өгсөн байна. Төсвийн төсөлд яам агентлагуудаас ирүүлсэн сандыг нэгтгэлтэй сангийн яам алдаа төсөлд гаргасан. Цаашдаа энэ чиглэлээр яам агентлагууд анхаарч ажиллах шаардлагатай байгаа. Төсвийн хэмжлэн горомд шилжүүлэх чиглэлээр хангалтгүй төсвийн үүрэг даалгаврын дагуу төсвийн ерөнхийлөн засагчмаар ажиллаа тайлагнах суулын авсан шиг хэрэглэх хэмжээ тавцах асуудлыг засгийн газрын хуралдаанаар удаашруулж оруулж шийдвэрлүүлэхийг яам агентлагууд удирдлагуудад үүрэг боллоо. Илдэв яам хамгийн газрууд дээр агентлагууд дээр ажил шалгарч байна гэдэг энэ асуудал бол хана хана ерөөсө гарахгүй. Сайдгийн бахаас үл шалтгаалаад, сайд нар холигдож өөрчлөлтөөс үл шалтгаалаад яамгийн ажил бол 1 минут тасралтгүй, ялангуяа гүйцэтгэлийн ажил 1 минутын тасралтгүй явж байгаа хэвээр. Тийм учраас бид сайдууд, төрийн нарийнуд, амун газрын дарга нар, агентлагийн дарга нар энэ чиглэлээр бол яг холбогдох хадам тушаалтнуудаа өгч цаг үеийнхээ ажлуудыг яамны өдөр тутмын ялангуяа иргэдлүү чиглэсэн, бизнес руу чиглэсэн энэ төрөөс үүдүүлж байгаа үйлчлэгээнийхээ ажлууд дээр ямар нэгэн хүндрэл зэрэглэл багтуугаар ажиллаа зохион байгуулах ёстой шүү гэдгийг бас таамаглан хэлхийг хүсэж байна. Үйлдвэрийн төлөөлөлийг төлөвлөсөн хэмжээнээсээ давуулан бийлүүлсэн чиглэлээр гад төлөөлөл бэлтгэлт болон аюулгүй нөөцлөлт хангалтгүй байна. Үйлчлэлийн бэлтгэлийн энэ нэг асуудал зохицуулах хэрэгсэл холбогдох яам орны төлөө удирдлагуудад авсан барилгын ажлыг гэрээний усанд ашиглалтанд оруулаагүй гүйцэтгэгч компаниудтай хариуцлага алдан тооцоог замтайвар барилгын хөтөлбөрийн яамд даалгалаа. Улс төрийн хүрээнд зарим асуудлаар хүлээж бий усан ч гүйцэтгэгч төсөвлөлийн ажил тасралтгүй явагдах хэрэгтэй. Энд зарим яамд нь сайдууд шинээр томлогдсод өдөр тутмын ажлаа ямарч хүлээж